За, өнөөдөр сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Өнөөдөр би энийг авсан. Бас энийг авсан. Энэ хоёр төрөл. Тэгээд энэ өндгөн шоколад авсан. Эхлээд энийг идэж үзье. Энэ ингээд сүүнд найруулж шаардлагагүй. За, энийг задлаад юу байж. За, задалчлаа. Одоо энийг энийг одоо идэж үзнэ. 南米のхугацаанд Үнэн зөв мэдээллийг өгөөч гэж гуйхаар би Даамлын гэрт очсон юм. Би тэр өдөр Даамлын анийг хөнөөхөөр зардаж байсан зандарчин эсэхийг олж илрүүлсэн бөгөөд араас нь гүйж байгаад эхлээд алдсан. Зандарчин гэрээ. Хэн тэр хүнийг явуулсан юм? Тэр үед болсон хэргийн тухай бодит За, энэ нь 10-аас 6.5. Сүртэй байгаа нь гоё юм биш байна. Яамаа шар мар идэн нөөр байх гэсэн чи нэг адилхан амттай байна. За, одоо энийг идэж үзнэ. За, би задлаад байгаа. Ямар учиртай юм бэ? Үнэндээ бол их ах их. За, идэж үзье. Би задлаа. За. Энэ бүх хэргийг Чой хайтан зохион байгуулсан. Эзэн хааны зарилгаар үнэн зөв байцаалаас. Энэ сонирхолтойгоос илүү дажгүй амттай. Би энд 10 10 оноо шууд 50. За, одоо энийг идэж үзье. Үхэрсэн болсныг гарах үеэс би урданд байгаагүй. Би танд хэлэх За, энийг задлаад. За, задалчлаа. Намайг гүйцэтгэх шин. Хэмжээнээс нь хүү тоглоом гарч ирж байна. За, байж байгаа. Энэ ёстой аймар гоё амттай. Шууд 10-аас 10. Баярлалаа. Дараагийн Өөр ирээгүй юм уу? Тийм.